Сайн байцгаана уу? Харанхуй хамтлагийн "Энэ бол дурлал биш" дууны укулеле хичээлийг үзүүлье. Энэ дуунд 7 аккорд ашиглаж байгаа. За, эхнийх нь ре минор. Тэгээд до мажор, ля диез буюу си бемоль, фа мажор, ля мажор, тэгээ соль минор, сүүлийнх нь ля минор. За, эхлээд ашиглаж болох цохилтоо харъя. Доошоо, дээшээ, доошоо, доошоо, дээшээ. Тоонд үзүүлэх юм бол 1 2 и 3 и 4 и 1 2 3 4 и 1 2 3 и 4 и. За, нэг аккорд дээр саяныхаа цохилтыг нэг удаа хийгээд ерөнхийдөө яваад байя. За, эхлээд хараарай. Ре минороос эхэлж байна. До мажор, си бемоль, фа мажор, буцаад си бемоль, фа мажор, ля мажор, ре минор. Тэгээд дахиад ля диез, до мажор, ля мажор, ре мажор. Тэгээд дахилт руу орж байгаа. Ялгаагүй ля диезээс явж байна. Фа мажор, ля мажор, ре минор. Давтаж байна. Фа мажор. За, одоо энэ таранд ля мажор дээр хоёр удаа цохилтоо хийнэ. Ля диез дээр мөн адил хоёр удаа. За, тэгээд ре минор дээр нэг цохилт, доошоо до мажор дээр нэг цохилт хийгээд ля диезээс эхлээд нөгөө цохилтоо хийвэл зүгээр байдаг. Тэ? Хангас чинь хүсэл мөрөөдлөө алдаагүй. Гэрэлт цагаан чиний царай. За, ингээ явчих юм бол нэлээн зүгээр. За, хэдүүлээ эхнийхээ цохилтоор ямар ч гэсэн эхний хэсгийг дуулж байгаад тэгээ цохилтоо жоохон баяжуулъя. За, жишээ болгоод дуулаад үзье. Бодлын олон хугацаанд өдөрч яваа миний хүсэл мөрөөдөл хоёрын зараа хөндлөн алгасан чамайг санах бүрид зүрх бэлгэлж санаалцдаг учиртай хэдий ч дурлаагүй шүү чамдаа би даруухан төрх чинь таалагдсан уйраагүй шүү зүрх минь ухаалаг харц чинь таалагдсан. Хангас биед чинь хүсэл мөрөөдлөө алдаагүй гэрэлт цагаан чиний царайд хайр сэтгэл минь алдраагүй. Уучлаарай, би хүн болохоор хоёр биш ганцхан зүрхтэй. Уучлаарай, би хүн болохоор хүний сайхныг бишрэн дээдэлдээ. За, ийм болох нь байна. Тэгээ энэ цохилтоороо ингээл яваад байхаар жоохон уйтгартай. Тэгэхээр бидний бас байнга ашигладаг цохилт байгаа. Доошоо, доошоо, дээшээ, дээшээ, доошоо, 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 дээшээ. Тоонд үзүүлье. 1 2 и 3 и 4 и 1 2 и 3 и 4 и 1 2 и 3 и 4 и. За, одоо энэ цохилтыг болохоор арай урт цохилт гэж тооцоод өмнө нь хоёр аккорд дээр нэг нэг богино цохилт хийж байсан бол одоо урт цохилтоо хоёр аккорд дээр дандаа хувааж явна гэсэн үг. 1 2 и 3 и 4 и 1 2 и 3 и 4 и ингээд явчихна гэсэн үг. За, хэдүүлээ жишээ болгоод дуулаад үзье.. Иймэрхүү маягтай тоглочих нь. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Ойлгохгүй зүйл байх юм бол сэтгэгдэл хэсэгт бичээд асуугаарай. Бас subscribe гэсэн товчон дээр дарж бидний ажлыг дэмжихээ мартваа. Баярлалаа. Баяртай.